За, сайн байцгаана уу? За, энэ удаагийнхаа бичлэгээр миний нэг өдөртэй танилцсан. За, би ингээ өглөө ингээд боссон байгаа. Нэг үүрэмгэл ингэж боссон байгаа. Тэгээд ингээ босоод жоохон нойрмоглоо твдчихсэн. За, ингээд нэг юм босоод ингээд нүд амаа ухаалах шиг байна. Тэгэл аймар эвшээж мэвшээгээл тэгэл явах шиг байна. Тэгээд ямар ч гэсэн босч байна. Босч яах гэж байгаа юм бол мэдэхгүй байна. За, ямар ч гэсэн урагшаана гарч шиг байна. А, гарчлаа. Тэг гараад одоо яг ч юм бол хөргөгчөө ухаж чинь. Хөргөгчөөсөө сүү гаргаж ирж байна. Тэгээд аяг гаргаж ирж байна. Шинэжил зурагтай. За, сүүгээ аягалж гин. Ингээд аяглаад уу аягалж гин. Аяглаад бодвол уух гэж байгаа юм шиг байна. За, буцаагаад сүүгээ хийж гин. Хийцэн тэгээд одоо ширээндээ суугаа сайхан тухтай сүүгээ уух чинь, ууж гин. Тэгээд аймар гоё байсан сүү маань. Тэгээд аймар гоё байсан. Тэгээд жоохон маяглаж гин. Тэгээд үзэж байгаагаараа тань маань гоё subscribe дараарай. За, ингээл нэг юм сүүгээ уугаал уусаар ээж байгаа л тэгэл нэг юм бараг дууссан. Тэгээ ууж л байна. Дуусаагүй л шиг байна. Уугаал байна. Уугаал суугаад байна. Зургийг харуулаад нэр unbox хийж хумсаа харуулж байна. Яаж будулсан юм өдр гэж мэгээл аймар гоё явах шиг л байна. За, тэгээ ямар ч гэсэн сүүгээ уусан. Өглөө босоод бол сүүгээ уух нь бол маш тохиромжтой. Би маш сайн тэгээд жоохон сэгсэрч байгаад уух гэж байна. Тэгэл ингээ сүүгээ уугаал одоо дуусч байна. Тэгээд өглөө шууд босчоод тэгээд нэг өдөр маань ингээд эхэлж байгаа маа. Тэгээ өглөө босоод шууд сүү ууж гин. Тэр бол бид бол маш сайн. Тэгээд тийм учраас одоо өглөөний цайгаа бэлтгэж байна. За, одоо ингээ өглөөний цайгаа бэлтэж байна. Өндөг шаргаж байна гээд одоо өндгөө шарж байгаа видеогоо харуулж байна. Тийм, тэгээд за одоо идэж байгаа бичлэгээ харуулах гэж байна. Өглөөний цайгаа уух гэж байна. Тэгээд ямар ч гэсэн идэцгээе. Аймар гоё байсан мэдээж. Ингээл ер нь өглөөг эхлүүлсэн дээ. Йоо, ямар гоё юм бэ гэж байгаа. Тэгээд ингээл ямар ч байсан өглөө босоод нүүр гараа угаагаадсан. Цайгаа уусныхаа дараа угаасан байхгүй. Тэгээд өглөө босоод сүү уугаад тэгээд сүү ууж дууссныхаа дараа өндөг шарж идээд өглөөний цайгаа уугаад ерөнхийдөө л аймар гоё гоё байсан. Гоё байсан. Тэгээд ямар ч гэсэн өглөө бол цайгаа өглөөний цайгаа бол уухгүй бол угаасаа гарахгүй. Яг тэгэхээр толгой эргэнэ, гэдэс дугарна, дотор муухайрна, гол нь харлана тэргээ баахан юм байгаа шүү дээ. Тий, тэгээд ямар ч гэсэн өглөөний цайгаа ууж гарч гараа. Гэхдээ би нэг гарах ажил байгаагүй байсан болохоор нэг гараагүй. Зүгээр кино үзэж одоо ингээд гэртээ л ер нь нэг өдрийг өнгөрөөсөн дөө. Одоо тэгээ өндгөө харуулж ийн хэрэг үлдсэний. Тэгээ өндгийг идээд идээл байна. Тэгээ ямар ч гэсэн цайгаа ууж гараарай. Та маань цайгаа уухгүй гарахгүй. Цайгаа уухгүй гарч болохгүй шүү. Хэзээ ч болохгүй шүү за. Бас ус уухгүй бол өглөө босоод мэдээч ус уугаагүй. Тийм, би бол ус уугаагүй. Шууд сүүгээ уучихсан байлээ. Тэгээ мартчихсан байлээ. За, ингээд жоохон гүлээгээд ингээд цадчихж байгаа юм. Аймар цадтай угаасаа. Тэгээ өдөр нь угаасаа юм аваад иждэг болохоор өдөр нь жоохон юм аваад иждэг бол идчихдэг болохоор нэг юм өглөө бол нэг юм иддэггүй. Яг гол харлахаа зэрэг нэг өндөг ааруул маруул эдэр идээд байдаг. Идээд гарчдаг. Тийм. Тэгээд өдөр нь угаасаа баахан хоол авч иддэг болохоор за ингээ усаа уугаад. Гэртээ очоод ингээд үүр болж байгаа. Үүрээр сэрсэн болохоор харанхуй байгаа. Тэгээд кино үзэж суух чинь одоо. За, одоо ингээд буйдан дээрээ кино үзэж чинь ингээ гэрээ яаж чимэглэснийг харуулчих шиг байна. Yes, одоо тэгээ киногоо харуулж байна. Ямар кино үзэж байгаагаа. Yes, тэгээд одоо өдрийн хоолоо болохоор уулзъя гээд тэгж байгаа. Тэгээд өдрийн хоолоо идэх одоо болж байгаа, ер нь хийж байгаа. Тийм, тэгээд тайм болохоор болчихсон болохоор нь уулзъя. Тэгээд тэр болтол тэр баяртай тэгээд нэг тиймэрхүү юм ярьсан. Тэгээд хоол болохоор уулзъя. Уулзъя даа гэдэг жамаа. Тэгэхээр хоол болохоор л өдөр юм аа. Яг хоол болох юм тий. За, тэгээд хоол за ингээд хумсан хэр байхгүй шүү гэж байгаа. За, дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Тэгээд хоолоо идэж чадаагүй. Тэгээд видео бичлэг аваагүй лээ. Уучлаарай. За, тэгээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Bye bye.